Яг бай, хөлс яг. Өшөө өөр юм цууж магадгүй юм шиг биш. За, тэр айраг майргаа бэлдсэн үү? Бэлдэлгүй яах вэ? Бүх юм чин чанга. Маш сайн. За, хөөш. Одоо тэр гудуудыг нь ирэхээр одоо айлгүй юугүй далгамжгүйгээл одоо хамаг юм хадаг амьдраа шууд авчих. Цөг. Өөрийгөө хичээ. Харин тийм ээ. Харин чи л хүндээ хөнгөнөөс өгөөд юу юугүй л хадгийг авчих. Өнгөтэй юм дуртай үз дороо л авчих гээд байдаг. Авахгүй, авахгүй. Ер нь жоохон хүнд орно шүү дээ. Хүнд ороод өгөхгүй л гээд байгаарай. Тэгнэ юм. Юм охиноо тийм амархан тавиад туучихгүй шүү. Ер нь өгөхгүй л гээд байгаа. Ер нь өгөхгүй. Энэ яг юм. Ээ, жамын жамаараа охин чинь эрд очих гэж байна. Өө, нэр тийш. Үу, мөнгөнаа гэж. Өгөхгүй гээл тайч. Өгнө л дөө, тэгтээ юу зүгээр өгөхгүй чи. Ямар гайваа. Яаж Монгол хүн яаж цаашаа суудгийг гэдгийг үзүүлээд байна. Үзүүлээ. За, миний хөшөө. Миний охин шиг сайхан хүүхэн энэ нутагт алга. Миний охин шиг сайхан охин хаан чалга байна. Хаана вэ? Чи манайд байгаа үстэй чинь. Аа? Тэгэлгүй. Өөш. Чамаас нэг асуух уу? За. Чи яагаад хөдлөхгүй байна? Яг л суусан тэр хэвээр л. Би ч одоо сүүлийн үед толинд харахаар уур хүрдэг бол. Толинд харж авахгүй юм одоо. За. Хөдлөөд байгаа. За, тэр яг охиныг дууд. Туяхан Согоно. Ээж өхөө. Согоно, Согоно, миний охин. Наадах орхичихоо, миний охин. Ой, ой, ой. Одоо болно. Ороод ир ээж. Хар хар хайр хүрээд. Тайл яаж өгөндөөч. Тэр хүмүүсийг ирэхээр. За, яасан бэ? Йоо, хээр үрээ амаа булаагаад За, ам харин тийм байна. Би татсан чи харин амыг ураа хийчихдэг байж тээ яана. Баларсан. Аяар тийм, аяар. Харин тийм ээ. Ой, за, тэр яг. Одоо ийм юм тавиарай. За. Ой, миний охин тэр нөгөө одоо хүргэн дунуулах нөгөө азлаг сургасан. Сургасан. За, яасан? Ай, Бүлгээдийн чихтэй дарцсан чи хоёр чихээ таслаа хийчихдэг байсан. Чамайг баларсан. Яаж чи? Үгүй яах юм бэ? Чи одоо хүүхэд зохиод байгаа юм. Яаж юм бэ? Яаж чи ганц юм. Ёо, өвддгийг наад чи хөөш бас эмэгтэй хүн даа юу. Ёо, зүгээр байл та аа, одоо зүгээр зогсож хүн зохиод юм аа. Ашээ юм бэ? Яаж чи? Яасан юм бэ? Яагаад ч юм шүү дээ. Тэр яаж Ёо ёо л доо ёо ёо. Чагаатай юм. Энэ ингэж байдаг байхгүй юу? Наад чи цохино гэдгүй нь заа яа. Энийг Элдвүүд одоо нэг зохиод одоо сар босоогүй шүү дээ орноос. Миний хүү эцгийгээ тэгдэггүй шүү дээ. Аа, мэдчихэл байна шүү дээ. Тэр хүрээ чи ямар хэцүү юм бэ? Яаж вэ? Сая яваа очсон чинь элэглүүд хийрээ унагаад байгаа шүү дээ. Дургуураа буцаагаа өшиглөсөн чинь сөхөрч юм лээ. Миний охин, чи малаа битгий нүдээ занчаад байл нэ чи. Одоо мал хоттой хонь руу ороход чамаас бүгд үргээ зугтах юм. Э, тэгэлгүй болохгүй шүү дээ. Догшин юмнуудын хандыг дарж явах хэрэгтэй шүү дээ. Одоо бөө би ямар зодоод байдаг юм шүү дээ. Духанд нь ганц цохиод унагаад шүү дээ. Чи миний охин. Чи одоо эдшний цагаар л цохиж унагаа л та миний охин. Уул нь ч манайх сүх хэрэглэхгүй амар байд юм. Охины минь л гуян. Тий, хөөрхөн. За, энийг одоо айлд очиход одоо гарын үзүүр зарагдах хүн байхгүй. Туяана. Чи ч хүүхэн хүн шиг бай. Аятайхан бай. Эмэгтэй хүн шиг байл би эмэгтэй л хүн шүү дээ та одоо. Юу яриад байгаа юм? Угаа. Эцгийн өдөөс одоо бүр яриа яриа гээд. Ани нааш алхаад ир. Яах гээд байгаа юм бэ? Алхаад ирээ. Эмэгтэй хүн шиг алхаад. Юу гэж байгаа юм бэ? Чи байгаагаараа л бай л та. Энийг хардаа тэр алхаж байгаа юм. Эмэгтэй хүн гэдэг чинь нуруу, цэх, хараа, дээгүр, намас, намас гэж ирээд л алхах юм байхгүй юу? Ичигээ хар. Үзүү миний хөшөө. Харин инээ төрөгдөг шүү дээ. Ямар хар гонч сууа ингэ шүү дээ. Өө, чи нэг эмэгтэй хүн шиг байл та чи. Эхийг хар. Ийм болтлоо би аав чинь эхий чинь хойно хөнсөн. Тэгсэн. Тэ. Ани нааш алхаад ир. Алхаад чи. Нүдээ яагаад байгаа? Нүдээ цормолцуулаад алсыг хараад нэг эмэгтэй хүн шиг. Ямар өнчи шиг харж өгч байгаа шүү дээ. Дууч. Яа наашаа. Али тэ цуур аваад ирээч. Монголыг судлаад Ямар ядаргаатай юм бэ тэр хүчтэй чинь дургүй нүрэн шүү дээ хараад. Үгүй чи хайр л байл та. Үгүй чи миний дээлийг өмсөөд л явах юм нэг байдлын хар дээлийг. За нааш алах. Би чийг хараа үдээ сая. Тормоз, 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 тормоз. Аа ямар ядаргаатай юм бэ? Өө чи одоо яаж сууж байна вэ? Чи би сууж байгаа юм чи. Эмэгтэй хүн ингэж суудаг юм уу? Тийм. Ингэж сууж шээ. Энэ нэр яасан чи? Ийм би эмэгтэй хүн шиг. Хамаа одоо хумаа. Яа? Яаж суудаг вэ? Харж байгаа чи. Чи ингэж суугаач. Йоо. Сог. Сог тийм ээ шүү дээ чи ямар. Аль чи нэг үзүүлдэ юу? Хормой хотоо хумиад нэг эмэгтэй хүн шиг галаа манаа. Оо ямар сайхан галаа маань сууж байна вэ чиг хар. Яаж яаж. Та үсгэцгээ. Тэгэл байл яаж чи. Энэ одоо миний дээл ус. Миний гутал одоо багтаад байгаа юм. Ёстой нэг адаар ааштай хүн шүү. За за. Гуцнараа янзлаа. За олигтойгоо шиг аа. Тэгээд юм түрүүнд ороод. За үнэнд орвоо. Үнэнд орно шүү, үнэнд орно шүү. Охиноо. Чү. Өгнөө. Ямар өгнөө гэдэг. За тэг яв. За соль. Наашаа наашаа чиг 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 чиг. Тойроод. За. Таяраас би үгүй. Йоо. Юу одоо үгүй? Хүү минь хүнтэй суух гэж байна. Ойлгож байна уу? Тэгээ одоо яах вэ үгүй чи? Би тэгээд одоо нэг надад нэг зөвлөлөө бариад өгөөд би ёс мэдэхгүй юм байна шүү дээ. Ёо, ёс мэдэхээр ар салах 18 аймагт алдар цуутай дэмтэй гэж би байна. Хамаг юмаа ногоортлуугаад байх юм. Дээш ногоороод. Ба? Архи байна уу? Энэ аягны хүртэл байгаа шүү. За маа. За, сайхан болчлаа шүү. За. Хөөш. Яах вэ? Ямар ч ёстой айл шүү. Чи одоо азган агалгүй ганц хүн явж байгаа шүү. Хэн бэ тэр охин? Оёхон согоо гэлөө, тоёхон согоо гэлөө. Ээ яалаа хайр гашаа шиг хүүхэн шүү дээ. Яа базар руу явбал. Ээдээ ёстой айл шүү. Тэр хоёрыг чинь одоо урд нь зурхад миний хийж байгаа хоёр бас зуршилж ирсэн шүү дээ. Тэр яах вэ? Тэр яах архи байна уу? Ээ, хүүш. Хоёр зээд хүч өгнө. Энэ ч бас бэлэгдэмэр шүү. Тугал шүү дээ. Юун зээ? Хоёр хун нисэж явна. Энэ бас бэлэгдэмэр шүү. Яс явбгаар төлөөмөр шүү. Тасарсан байж тээ. Тогрууг хун гээд байж тээ. Яагаад байгаа юм? Байна уу? Одоо болио, одоо болио ямар дуртай бэ? Ээдээ. Хурим дээр хийнэ чи бас ёстой шүү. За. Намайг ард 6 хурим хүлээж байна. Энэ голынхан тэр чигээр явдахгүй ташраараа гурван сум намайг танихгүй байхгүй. За би ерөөсөө юу яа? Хий гэсний чинь хийгээд бай мэдэв. Хойш. Хүүд минь яах ёстойг зөвлөөд өг. Яах вэ гэхлээр ээдээ үхэхгүй үхэхгүй гэж үтэхгүй. Авъя авъя гэж байх вэ. Наадлынх нь уран цэцэн яриа хэл хөөр учир жамцан гэж би явъя. За архи байна уу? Байна. Ээдээ яс ямбар төмгөр чоо. За би хүүгээ дуудаад л мэдэв. Хэд нэг аятайхан зөвлөгөө өгөөд ингэж алхаж ийшдэг юм гэдгийг заагаад өг мэдэв. За. Ай хүү чи цааш. Тэр араас алгадахаа явж бай. Аймаа бэлэгдэмэр шоо. Яа хулгана. Хүш. Үгээр хүүхэ. Хоёр хулгана госоороо явж байна. Одоо юмтай явахын цондондоо. Тийм үү? За миний охин тэр хурим хийх ахыгаа дууд. Уучлаарай, өөрөө хуримын зууч юу? Тэ, чи хэбэ. Би хүчит харъя юм л да. Юу? Хүчит харъя. Аа. Эрээсэж эцгээ соннаа гэж хөргө. Юм гэдэг бол буян заягаар байх да. Тэр гоёгон сонгоотаа суугаа. Нагараач. Яшам төлөмгөр. Тэгж ярих юм бол эхнэр авч байгаа хүн чинь алхаа, гიშгэ, хараа, дээгүр юм юмараа гараач. Чи хэн гинэ хүүхэ? Хүү гүч. За гүч дараа хүүхэ. Ахын заагаад үгүй тэр авгаагаа дагаа гардаг юм хамаатай юу? Өргөөд л гэрээс гарын шүү хамгийн гол. Яв цаашаа. Хүч тарвайтай яг. Зайлагдтайхан шиг хүн дараа. Охин амархан шиг тавиад тухгүй ш. Яаж тайхан? Тэгнэ. Яаж байна хөөе? Цаашаа хараад уншчих. Цаашаа харна гэдэг чинь наашаа харахын цондон болтугай. Энэ хоёр юм чи яаж маягдаад байгаа юм бэ? Эргээд харчлаа шүү дээ. Эргээ харна гэж чинь эхнэр боловлохын цондон. Бүр тонгоогоод өглөө дөө. Тонгооно гэдэг чинь тулгандаа мөргөө гэсэн үг. Мөргөе. Зээ. Энэхүү биеийн чимэгийг олж төрсөн энэхүү хүүгийн хуримын зууч болж яваадаа баяртай байна. Таны сайхан охиныг бид бүхэн таньдан заяагаар авахаар ирлээ. Хадгаа болгоорой. Болгоо хостой. Маа гэдэг чинь манай хүн болоо гэсэн үг шүү. Энийг цааш хачих. Зэ за энэ замдаа сайн явцгааж ирэв үү? Амар байна уу? За. Буга намдаг нь манайд байна, будаг зүүдэг нь танайд байна. Энэхүү хоёр шижирийг нийлүүлвэл эрдэнээс эрдэнийн шижир алт болох бөлгөө. Болгооно. За буга намдаг хүү. Хэр их ов зомогтой ирэв дээ. Байна, байна. Булган уулын урд талын бугыг тэр чигээр нь намнаад хойд талын чинь бугыг буцахдаа намнах гай хүлээж байна бөлгөө. Өө за. Хамаг бугын минь юу ч түүхэн дээ. Түүсэн бугаар нь дээлхийх нь түүний охины заяа бөлгөө. Энэхүү охиныг авах гэж эрдэнийхээ тэргээр бид зуучлаж ирлээ. Булга зүүдэг охин ч байна л даа. Хаа байна харах бөлгөө. Булга зүүдэг охин чинь хөшиг юуныхаа гараар орчихоод бэлцэг юугаан зүүчгээд үсгэзгээ самнаад байж байна. За буга намдаг харахууг харъя даа. Хан уулыг харлан хэн төрсөн хайхны заяатай төрсөн хүүгэн харуул хүчит хар хүү минь нааш. Хөөрхий, хөөрхий, хөөрхий. Эс одоо миний нүд ихэн гэж жижигрэв үү? Эсвэл их жижигхэн харагдах юм. Жижигээр болохгүй жирмийн сүлжээ голоор болохгүй бөлгөө. Эр өсөж эсхийн сумна гэдэг энэ буюу. Эр өсөх цаг уу болсон юмсан. Тэгээ сунах юм байгаа үү те миний хүү. Сунсан суранд нь биш, элдсэн суранд нь байх бөлгөө. Сайхан ерөөл айлдсанд баярлалаа. Одоо ингээд булга зүүдэг хүүхнийг оруулъя. Оруул. Хоёрхан согоно. Юу яа? Аа, охин маань гал манах суултыг сууж үзв. Хүргэн маань гад шаах зогсолтоор зогсож үзүүлж байна. Сүхбаатарын хөшөө шиг яаж. За тэр яг. За дээшээ сууж идээг удаа. Юу вэ? Хичээл дээр ингэж яагаад худлаа хэлчихэж байгаа юм бэ? Чамайг шүнжин үеэл шүү дээ. Уучлаарай. Одоо хоёулаа ингэж суулаа гэрлэлээ шүү дээ. Чи минь гэрээ цэвэрлээд аяг шаацгаа угаагаад. Би малаа хариулаад хашаа хороогоо янзлаад хоёулаа нэг хүн шиг амьдарна заа. За тэгнэ хөөхөн. Над манад суугаад байгаа муутай ч. Эмэгтэй хүн галаа мандгийн шүү миний охин. Миний хүү. Зэ энэ сайхан өдөр намайг хүргэнтэй болгосон юм биз ээ. За ингээд миний хүү нааш. Оо миний хүү хэдэ удаа яа. Ой. Цуц айрг ууцгаа. Чи яг. За та бүхэн зүгээр ойлгоорой. Миний охин та бүхэнд сая энэ нүдэ шиг элбэг дэлбэг энэ айраг шиг сайхан сагаж байхын амьдрал нь сагаж байхыг үзүүллээ. Болтугай. Миний хүүгийн нэр хэн гэлээ? Хүчит хар. Охиндоо аваад өгчмөр нэр үү? Тэ миний хүү. Ая дуугаан өрөгдөө найр хур маань эхэлнэ. Алдав алдав. За миний хүү. Эвтэйхэн бариарай. За таануга таашуу. Дана. Өвчинд шаналсан өнчин ой. Яа чи на чи хөөш. Айлд орж ирэнгүүтээ өвчин золгоод хойш. Аа яа яа. Өнгөрүүлэх амьдралдаа өвчин зовлонгүй өөдрөг дэмжиж явахын ерөөлийг болгоод энэхүү өвчин шаналсан шувуу гэдэг дуу дууллаа. Зээ энэхүү сайхан хоёр хосын эрдэнийн шигтгээ болсон охины ая дууг нь сонсгоё. Болгоо. Хашийн янз хөөч. Сандраад шүү дээ. Сандраад шүү дээ ширч. Юу ахын чи юм муудаж авах юм чи. Та нөхөр минь чи. Эвтэйхэн дуу дуулна шүү. Аал хурим хурим гэсэл явахдаа чи тэр бөмбөг дэлбэрүүл аюултай гэдэг дуу дуулаад Түрүү шүү дээ. Аятайхан түрсч болдгоо дагцч болдгоо яа Хашийн дургүй хүрээд ивэл дуулж шүү. Бөмбөг гэж. Тэр чинь их тайвны зориулттай дуу. Өөр дуу дуулах. Архаж хэмээн айргаар хуруучхдаг, архаж хэмээн гараад барьчихдаг, ханийн харийг даасан шиг даасан, халууд үгтэн хэлвэн хэлчихдэг. Би жинхэнэ Монгол хэлдэг танхай хөдөөний хүүхэн. Чи харин биендээ дарсан өргөн дуу дуулж өгөө. Эй, энэ сайхан аялгау гэрсэн эрдэнийн шижир охиных нь ая дууг сонслоо. Ижий аав хоёрын нь аялгау тансаг дууг нь сонсъё. Болгоно. Сайхныг тань харангуутаа Дурсан юу. Сэтгэлийг тань Харангуутаа итгэсэн. Юугаа дуулаад байгаа юм бэ? Миний орон шүү дээ. Гэрэлт нь онцлон хоёр шиг болох шүү дээ. Мөнгө хурим алтан хурим хийж байгаа та хоёр. Би алч 6 7 хурим хүлээж байна. За. Шалбал. За ингээд охин хүргэн хоёртоо зориулаад нэг сайхан дуу дуулъя. Ээ. Одоо ингээд. Хүүшээ. Юу болж байна вэ чамд? Цэрэг чи уулздаг байх шүү. За. Эндээ. Байж. Хүчит хараа, хүчит хараа. Хөө хөө хүүгийн нэмтлээ одоо яана. Зэрэгцээ суу, зэрэгцээ суу. Хамаг юм бадаараа цусна хүүж ийн үү яаж вэ? Хүүгийн минь алах нэ. Гайгүй дээ. Ямар юм дуулаад байгаа төөч юм бэ? Эцэг маань намайг цэрэгтэй болоход энэ дууг ингэж дуулж байсан тэр санагдаад яа. За, тэгэхээр хуримын зууч танд энийг барья. Ээ. Сайхан өчий дэмбэрэлтэй өдрийг тохиолдуулан энэ хоёр хүүхэд маань хойшдоо хайгуур хооллож яв, урд дураа гарчиг унтлаж яв болтугай гэж ерөөе. За, баярлалаа ногоо ногоо. Ёстой гоё дууллаа. Концерт чиг болох шүү. Бүгд айгуу сайхан харьглаа цэнгэлээ, тийм ээ. Бүгдээрээ ууж идсэн биз дээ. Та уусан биз дээ, тийм. Бүгдээрээ уусан. Одоо бүгдээрээ сайхан баярлсан тийм. За, ингээ одоо сайхан бүгдээрээ унтцгаая. Унтъя, унтъя, унтъя. Ууч. Унтъя, унтъя. Үч тараа. Нааш унтъя. Ой, унтъя. Яаж байгаа? Унтъя. Та унтаарай. Яаж яаж. Ер нь унтъя гэдэг болоход юм унтъя гэдэг юм чи. Намайг цодод таагүй чи. Унтъя, унтъя, унтъя гэж бариад байх. Хаа байсан унтах. Хүй. Бүгдийг нь ойр хүрч байгаа үстэй. Хар хүрээ унтъя, унтъя, унтъя. Хар хүрээ нойр хүрдэг гэж. Одоо сууч. Хаашаа. Хийх гэж. Энэ дотор хэн унтдаг хэлсэн бол унтъя, унтъя гэдэг. Улай, нүдний улай. За, хэдүүлээ сайхан амархыг бэлэглээ дээ миний охин. Ээ, аргагүй сайхан ёсыг барьж байна шүү. За, ингээд одоо ёсоо үйлдэцгээе. За. Нөгөө За, ёсоо үйлдье. За, Үлдье. Ард 6 хурим намайг хүлээж бай. За. Өгөхгүй. Гац охиноо яаж өгөх юм бэ? Доошоо сууж байгаа тэгээд чи уйж муулаа. Яаж байна? Үгүй гац охин бэ. Зүгээр дээ миний өгшөө хүн нийлж ам шүү дээ миний өгшөө. За, бас дараагийн ёс. Дараагийн ёс дараагийн. Авна, авна. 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 Бага маялаад байгаа юм би. Өгөхгүй байхдаа яах юм бэ чи? Чи бай. Өгнө гэнэ хийгээд байгаа юм биш үү? Бай. Юу байж гэж. Ёс. Өгөө өгөх юм бол өгсөн шиг Чи өгнө л дөө байж. Би өөрөө очиж дурмуу гэдэг юм даа яа. Чи яаж байгаа юм хоогүй яаж вэ? За босоо босоо шүү шүү. Босоо давуулна шүү. Босоо наадах. Өө ухаал юу яач. Өө. Би чи хааваа миний хүчт ямар ч байсан босгоо давуулсан. Тэглээ ямар ч байсан давуулсан. Хоёулаа сайхан амьдрна за. Тэгнэ. За. Гол руу хай, гол руу хай. Усанд хай сэргээ. Хөөх. За, ямар ч байсан хүү чинь босгоо давууллаа. Давууллаа. За, мөнхөө минь. Яа. Охиныг маань сайн харж яваарай. За. Танай охинд манай хүүг харахдаг аа. За, би энийг харж явна даа. За, тэгээд өгсөн авсандаа үлдье. Ой. Аа, ямар уран зах дээр очиод ирж байна вэ? Ингээд байдаг юм аа. Буцаагаад авч чадах шүү. За, тэр яах вэ? За. Хоёр хүүхдийнхээ амьдрал аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье.